Усны их нь булаг билээ. Ургийн их нь нагац билээ. Авралын их нь буян билээ. Аривчхын их нь үрс билээ. Бурхтын сургаалтай буурлууд минь, буйны даллагтай ах эгч нар минь, өөдлөн дэвжих дүү нар минь, өргөжин тэлэх өр ач нар минь ээ. Баянгийн талд наран мандажил байвал бүүвээ авахтан энд оршихын учир. Цамтын хөндийд ус нь ундарчил байвал бүүвээ авахтан тэндээс ундаалахын учир. Нүхэнгийн өндөр ширээнд адуу үүрсчил байвал бүүвээ авахтан эндээ нутгалахын учир. Эргэн цуглах газар минь эргэлзээгүй энэ гэдгийг сануулан энэ өдрийн ургийн баярыг жаргал халгаан өндөрлөё. Ирээдүйн учран золгохын ёроолыг эрхэм дүү нартаа даатхан үлдээё. Бүүвээ овогт шагдрын өнөр жаргал.